За сайн байцгаана. Өнөөдөр би та бүхэндээ хурангу теологи төслийнхаа 12 дугаар хичээл буюу бурханы талаарх доктрин гэдэг энэ 8 хэсгийн маань 2 дахь том хэсгийн 6 дахь 5 дахь хичээлийг би та бүхэндээ өнөөдөр хүргэе. Энэ бурханы талаарх доктрин гэдэг хэсэг бол нийтдээ 6 хичээлтэй, үүний 5 дахь хичээл нь гэж ойлгоорой. За энэ хичээлийн сэдэв бол бурханы бүтээлийн талаар үзэх байна. За бүтээл гэж яг юу юм бэ гэвэл бүтээл бол бурхан өөрийнхөө алдрын төлөө хийсэн агуу хүчрэхэг түүний үүс байдаг. Өөрөөр хэлэх юм бол орчлон болон түүн дотор орших бүх зүйлийг биед болон сүнслэг бүх зүйлсийг бүтээсэн тэр бүх зүйлийн талаар өнөөдөр үзэх байгаа. Онцгойлон бурхан хүнийг бүтээсэн тухай энэ одоо хэсгээс бол онцгойлон үзэх байгаа. За дэлгэцийн хажууд байгаа Библийн ишлүүдийг та бүхэн бичиж аваад Библиэс уншаасай гэж хүсэж байна. За би хэлье. Эхлэл 1-р бүлэг Нехемия номын 9-р бүлгийн 5-аас 6, Дуулалт номын 33-р бүлгийн 6-9, Иохан номын 1-р бүлгийн 1-ээс 3, Үйлс номын 17-р бүлгийн 24-өөс 25, Ром номын 8-р бүлгийн 18-аас 25, Колосай номын 1-р бүлгийн 16, Еврей 11-р бүлгийн 3-р эшлэл, Илчлэл номын 4:11, Илчлэл номын 21-р бүлгийн 1-ээс 22-р бүлгийн 21. За энэхүү Библийн эшлүүдийг та бүхэн унших юм бол Бурхны бүтээлийн талаарх ерөнхий ойлголтуудыг Библиэлд юу гэж хэлснийг та сурах болно. За Библийн хэд хэдэн эшлүүдийг уншийе. Эхлэл 1-р бүлгийн 1-р эшлэл дээр эхэнд Бурхан тэнгэр газрыг бүтээжээ гэж хэлсэн байна. Үйлс номын 17-р бүлгийн 24-өөс 25-р эшлэл дээр ертөнцийгээ түүнд орших бүхнийг бүтээсэн бурхан бол тэнгэр газрын эзэн мөн учраас гараар бүтээсэн сүмд орчдоггүй. Тэр өөрөө амьсгал хийгээд хамаг юмсыг бүгдэд өгдөг учраас ямар нэгэн юмар дутагдсан мэд хүний гарыг тэр өөртөө үйлчлүүлэхгүй гэж хэлсэн байна. За Нехемия 9-р бүлгийн 5-аас 6-г уншъя. Энийг стандарт монгол орчуулгаас уншъя. Тэгэл левичуд болох Ешуа, Кадмиэл, Бани, Хашавня, Шеревия, Ходая, Шивания, Петахия нар босоод Бурхан Явагийн хөрөн магтацгаа гэлээ. Таны суу алдарт нэр мөнхөөс мөнхөд магтагдаг, талархад магтаал бүхнэр өндөрт өргөгдөг. Та зөвхөн Яве таал тэнгэрийг, тэнгэрсийн тэнгэрийг түг төмтэй та бүтээсэн. Тэр дэлхийг дээр нь байгаа бүхэнтэй Тэнгэс талайг дотор нь буй бүгдтэй таал бүтээсэн. Тэр бүхнийг амьд байлгадаг нь та билээ. Тэнгэрийн түг төмөд танд сүгдэн мөргдөг билээ гэж хэлсэн. Тэгэхээр Библи эхнээсээ юу гэж хэлж байгааг вэ? Орчин ертөнц ба түүн дотор орших бүх төм бодисыг тийм ээ. Одоо бидний харж байгаа тийм ээ уул ус одоо тэнгэрийн удга эрхэс тийм ээ олон янзын бидний танихгүй мэдхгүй одоо ч гэсэн танд мэдсээр байгаа энэ бүх бүтээл бидний нүдэнд харагдаж гарт баригдаж бас нүдэнд харагдахгүй баригдахгүй сонсогдохгүй тэр бүх зүйлийг гэсэн бүтээгч нь Яве Бурхан юм а гэдэг зүйлийг энэ дээр хэлсэн. Тэгэхээр Библийн бүтээлийн талаар бид хэд хэдэн ойлголтыг үзье. За нэгдүгээрх нь Бурхан бүх юмыг оргүй хоосноос бүтээсэн гэдэг ойлголтыг бид хэлээд үзье. Өөрөөр хэлэх юм бол Бурхан аливаа зүйлийг бүтээхдээ бэлэн байгаа материалыг ашиглахгүйгээр тэр бүх зүйлийг өөрийнхөө тийм ээ санаанд дотор ургуулan түүнийг хилэг төдийл гэдгээр зүйлс нь одоо бидний гарт баригдаж нүдэнд харагдах зүйлс болж хувирсан юм а гэж зүйлийг Библиэд хэлсэн. За Еврей 11-р бүлгийн 3-р эшлэл дээр Бурхны үгээр ертөнц бүтээгдсэн бөгөөд тийхүү харагдах зүйлс нь үзэгдэх зүйлсээс бий болгодоггүйг бид итгэлээр ойлгодгоо гэсэн. Өөрөөр хэлэх юм бол бидний одоо хар нүдэнд харагдаж байгаа, гарт харагдаж байгаа энэ бүх зүйлс нь үзэгдэх зүйлсээс бий болоогүй гэдэг зүйлийг бол итгэлээр ойлгодог юм а гэж хэлсэн. За үүнийг нартаа Библиэл дээр ертөнцийн эзний тушаалаар энэ дэлхийн анх бий болсныг бид итгэлийнхэн үндсэн дээр л ойлгодог бөгөөд үүнээс үзвэл нүдэнд үзэгдэж буй зүйлс маань үл үзэгдэх зүйлсээс үүсэлтэй гэдэг нь илэрхий байна гэж илүү тодорхой тайлбарлаж орчуулсан байна. Тэгэхээр бидний одоо хүрээлэн байгаа орчин бидний амьдарч байгаа бүхэл зүйлсийг бурхан үд үзэгдэх
одоо зүйлсээс өөрөвлөн бухан өөрх бодол санаанаас энэ бүх зүйлийгэ бүтээсэн юм а гэдэг нь тодорхой юм. Мөн дуулал 19-р бүлгийн 1-р эшлэл дээр бурхны сүр жавхланг тэнгэр тунхаглаж мутрынх нь урыг огторгүй хүүрнэ гэж бол хэлсэн. Тэгэхээр бурхан энэ бүх зүйлийг бүтээхдээ өөрөө санаанд тийм ээ одоо бодсон зүйлээ бурхан хилэг төдийл тэдгээр материаллык зүйлс нь бий болж үүгээрээ бурхан ямар сүр жавхланг тийм бэ гэдэг зүйлээ бидэнд батлан харуулсан байна. Тэгэхээр бурхан зүгээр нэг тийм ээ одоо зүйлийг хийчээгүй харин түүний хийсэн бүтээлүүдийг нь харахтаа ямар хуу уруухантай мэрэгэн хүч чадлаар бүтээгдсэн ямар тийм ээ нарийн зүйл вэ гэдэг зүйлийг өнөөдөр шинжлэх ухаан ч гэсэн нано технологи хөгжсөн сансар өгдөгөө судалж байхдаа ч гэсэн бурхны бүтээсэн бүтээлүүдийг таньж мэдэж тэдгэрийг биширч алмаарч хүн бүр бүрэн ойлгож чадахгүйгээр энэ бүх зүйлийг бол хийж байгаа. Тэгэхээр бурхны бүтээсэн зүйл бол судлаж дуусшгүй тэр нарийн ухаан нууцлаг байдаг учраас бид бурхны бүтээсэн бүтээлүүдийг харахтаа бүтээгч нь ямар сүр жавхлан тийм бэ гэдэг ойлголтыг бол өөрийн эрэхгүй хүлэн зөвшөөрдөг. За хоёрдугаар ойлголт бол бурхан эцэг, бурхан хүү Есүс, бурхан ариун сүнс гурав хамтдаа бүтээлд оролцсон байдаг. За нэгдүгээр нь бурхан эцэг өөрөө санааг тунхаглах төдийл тэдгээр зүйлс нь бол бий болсон байдаг. Өөрөөр хэлбэл бурхан хилэг төдийд бий болсон гэдэг зүйлийг эхлэл 3-р бүлэг 1-р бүлгийн 3, 6, 9, 11, 14, 20, 24, 26, 28, 29 гэд эдгээр ишлэлүүдэр бурхан хилэг гэдэг үг бол хэлсэн байна. Бичсэн байна. Тэгэхээр бурхан хилэг төдийд бурхан эцэг хилэг төдийд тэдгээр зүйлс нь биелжээ гэсэн үг. Дуулал 33-р бүлгийн 6-р бүлэг 33-р бүлгийн 6, 9-р ишлэлдэр Явэгийн үгээр Тэнгэр бүтээгджээ. Амных нь амьсгалаар төмөн эрхэс бий болжээ гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл бурхан хилэг төдийд тэдгээр зүйлс нь бол бий болсон ба. За энэ бол бурхан эцгийн бүтээлд оролцсон оролцоо. Тэр бүтээлийн санаагуудад бурхан эцэг бодож тэр үгэ хэлсэн. За бурхан энэ одоо үгэ энэ санаагаа үгээрээ хэлэхдээ энэ үг гэдэг нь бол хий юм бэ гэхээр Есүс Христ юм а гэдэг зүйлийг Библиэд маш тодорхойлсон. Өөрөөр хэлбэл тэр үг болох Есүс Христээр дамжуулж бурхан өөрхөн санааг гүйцэлүүлсэн байна. Йохан 1-р бүлгийн 1-3-р ишлэл дээр эхэнд үг байсан ба үг бурхантай хамт байсан. Үг нь бурхан байв. Бүх юм төвгээр бий болсон. Бүй болсон юмсаас түнгүүгээр бий болсон юмс нэгч үгүй гэж бод хэлсэн байна. Өөрөөр хэлбэл Есүсгүйгээр бүтээгдсэн нэгч зүйлс энэ дэлхий дээр байхгүй гэсэн үг. Зөвхөн энэ дэлхий дээр биш энэ огторгуй ертөнцид байхгүй гэсэн. Колоссай 1-р бүлгийн 16-р эшлэл дээр учир нь түүн дотор тэнгэр ба газар дах бүх юмс үзэгдэх ба үл үзэгдэх юмс хаан ширээнүүд эсвэл ноёрхлууд удирдлагууд эсвэл эрх мэдлүүдэч бүтээгдсэн. Бүх юмс төвгөр болон түүний төлөө бүтээгдсэн гэсэн. Өөрөөр хэлбэл Есүс бүхний бүтээсэн. Тэгээ Есүсгүйгээр бүтээгдсэнийг зүйлс байхгүй. Бүх зүйл түүний алдрын төлөө бүтээгдсэн юма гэдэг зүйлийг Библиэд маш тодорхойлсон. Тэгэхээр бурхан бол бурхан эцэг санаага хинэр гүйцэтгэсэн гэхээр үг болох Есүс Христээр гүйцэтгэсэн. Ингээд бүтээлийн одоо ажиллагаанд, бүтээх ажиллагаанд бурхан эцэг, бурхан хүү Есүс оролцсон. Харин бурхан ариун сүнс бас оролцсон байдаг. Эхлэл 1-р бүлгийн 2-р эшлэл дээр газар дэлхийн хэлбэргүй байгаад хоосон байх үед оёоргүй дээр гүн харанхуй бүрхэж бурхан сүнс усны мандалтыг илэн хальж байв гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл бурхан тийм ээ тэр орчлыг бүтээх үед тийм ээ одоо тэр бидний амьдарч байгаа цэнгэр гарагийн дээр амьдралыг бий болгох ариун сүнс бас тэнд оршиж ариун сүнс бас түүнийг хамгаалж ариун сүнс яг одоо ихэнх хөвлөдөд байгаа хүүхдийг хамгаалдагтай адилхан ариун сүнс бас энэ орчлын ертөнцийг энэ бүрхэж тийм ээ үнэхээр энэ бүтээлд бэлтгэж байсан байдаг. Тэгэхээр Бурхан өөрийнхөө бүтээсэн бүтээлийг 6 удаа бол сайн гэж хэлсэн. Эхлээд 1-р бүлгийн 4, 10, 12, 18, 21, 25 дугаар ишлэл Бурхан өөрийнхөө бүтээлийг хараа сайн гэж хэлээ. Харин 7-р удаага хэлэхдээ үлэмжийн сайн гэж эхлээд 1-р бүлгийн 31-р ишлэл дээр хэлсэн. Тэгэхээр Бурханы бүтээсэн бүтээл бол бүгдлээрээ сайн, анхнаасаа сайн, төгс төгөлдөр системтэйгээр бүтээгдсэн байдаг. Энэ бол Адам, Ева хоёрын амьдарч байсан анхны бүтээл, анхны дэлхий гэсэн. Харин анхны дэлхий тийм ээ одоо Адам, Евагийн гэм нүглээс болоод одоо нүглийн боолчтод орж, ялзралын боолчтод орж, тэгээд усан галав юулж бидний амьдарч байгаа
дэлхий болвол яг бурхны анхны бүтээсэн дэлхийгээс өөр цаг агаартай, өөр тэмээ байдалтай шинжлэгдсэн ийм дэлхий болсон. За үүнийг бол Ром 8-р бүлгийн 18-25-ыг таамших юм бол ялзралын болцлолд орсон гэж бол хэлсэн баг. Тэгээд Библийн зарим газар тэмээ бүтээлүүд тэмээ анх байсан дээр дүр төрхрүүгээ орох юмсан гэж одоо ёолон хүлээдэг гэсэн ийм зүйлийг хэлсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол илчлэл 21-21-р бүлэг дээр хэлсэнчлэн шин тэнгэр шин газрыг бурхан бий болгох болно. Өөрөөр хэлэх юм бол бидний амьдарч байгаа дэлхийг шинжлэх болно, бидний хадж байгаа тэнгэрийг шинжлэх болно. Тэгээд цоошин тэнгэр, цоошин газар гэдэг зүйлийг бий болгож анхны төр сурж авах нь бурхан дахин бий болох болно гэдэг зүйлийг Библиэл дээр хэлсэн. Тэгэхээр бүтээлийн одоо эхний тухай эхний ойлголт бол бурхан бүх юмыг оргуу хоснос бүтээсэн. Өөрөөр хэлэх юм бол тэр бүх санаа бол бурханд байсан. А гэрээсээ байсан юмыг бурхан тэмээ одоо ашигласан юм шээ гэж. Хоёрдугаар нь бурхан бүтээлдээ бурхан эцэг, бурхан хүү, Есүс, бурхан ариун сүнс гуруулаа энэ бүтээлд оролцсон гэдэг хэд ойлгосон. За гуравдугаар нь бүтээл нь зориггүй бас харин зоригтой бүтээгдсэн. Мэдээж бүтээл мөнх юм биш. Тэгтээ эхлэл ба төгсгөлтэй гэдэг бид ойлгох ёстой. Бүтээл нь төрөлцсөн атомуудын одоо атомуудын тесрэлтэй санаандгүй бий болсон юм зүйл биш. Бүтээл нь тэнгэрлэг зорилгоор бүтээгдсэн. Энэ одоо зорилгыг дэлхийн ертөнцийн бүхэн бүтээхдээ түүн дотор өөрөө дүр төрхөөр бүтээгдсэн хүнийг бурхан болов байршиж хүнээр хүнтэй хамт энэ дэлхийг захирах энэ зүйлийг бурхан хүсэж байсан юм а. За бүтээлийн зорилго нь мэдээж бурханыг алдаршуулах, бурханы сүд жавхныг мэдүүлэх ийм зорилготой. Мэдээж бурхан хүнээс магтаалык авахын тулд одоо бүтээлийг бүтээсэн биш. Бурхан хүнийг магтсан магтаагүй угаасаа сүр жавхлантай харин энэ өөрийнхөө сүр жавхлан тийм ээ хүнтэй хуваалцаж хүнд өөрийнхөө энэ сайн сайхныг өгөхийн тулд бурхан энэ орчин ертөнцийг бүтээсэн юм а гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй. За дөрөвдүгээр ойлголт бол бүтээлийн цаг хугацааны талаар хоёр төрлийн ойлголт үзэл байдаг гэдгийг бид ойлгох ёстой. Зарим Библийн эрдэмтд бол бүтээлийг яг 24 цагийн дотор 6 өдрийн дотор бурхан бүхнийг бүтээсэн гэж үздэг бол зарим нь бүтээлийн тэм 6 өдөр биш харин хэдэн зуун сая зуун жил тийм ээ олон зуун сая жилийн туршид бүтээд өрнөсөн. Тэгээд ялангуяа эхний 3 өдөр бол тэгж өрнөсөн. Тэгээд нар сар өгдөггүй гээд энэ нөгөө цаг хугацааны он тооллын системийг бий болгосон цагаас хойш үйм бүчид бол харин тийм ээ одоо 24 цаг багцсан гэдэг ч юм уу ийм ойлголт онцлог байд. Тэгээд миний хувьд бол одоо энэ залуу дэлхий гэдэг ойлголтыг бол хүлэн шүрдэг. Яг гэвэл одоо еврейчүүдийн одоо хувьд бол бурхан энэ дэлхий бүтээсэн цагаас хойш одоо хүний бүтээсэн цагаас хойш ингээд тоолсон энэ тооллоо он тооллоо бол еврейн тоол гэж үздэг. 2022 оны хувьд бол еврейн тооллын 5782 дахь он болж байгаа гэж бол тоол. Тэгэхээр бидний амьдарч байгаа дэлхий бол тийм одоо олон зуун хөгсөн зуун настай биш харин 6000 орчим жилийн настай. Тэгээд зарим хүмүүс болохоор археологийн олдор одоо газрын янз бүрийн үе давхаргуудыг хараад энэ үе нь бол тийм өсөлтийн үе, энэ тийм одоо үе гэд таамаг дэвшүүлдэг. Тэгтэл тэр бүх зүйл бол одоо Библийн одоо бүтээлийн онцлтаа бол зарим талаар зөрчилддөг. Тэгээ энэ талаар ярих юм бол нэлээд олон зүйл ярих учраас энэ зүйлийг ингээд өндөрлөе. Ямар ч байсан бүтээлийн цаг хугацаан талаар хоёр төрлийн үзэл байдаг юм а гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй. За тавдугаарх нь бурхан зөвхөн ертөнцийгч биш мөн сүнсэг ертөнцийг бас бүтээсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол зарим хүмүүс харь гаргийг бурхан бүтээсэн үү? Тийм ээ одоо харь гаргийн биетийн талаар Библиэд юу ч өгүүлдэг гэж асуудаг. За тэр талаар Библиэд тодорхой хэлээгүй ч гэсэн Библиэл дээр маш тодорхойгоор бидний одоо хүний амьдрдаг ертөнциос өөр ертөнцийг тийм ээ сүнслэг ертөнцийг тэр тэнгэр элчүүдийн ертөнцийг бурхан өөрөө оршин байдаг тэр газрыг бол гэсэн бүтээсэн тэр бүтээсэн тэр өөрөх нь оршин байдаг тэр газарт бурханы зорилгод одоо үйлчилж байдаг мянган мянган хэдэн зуун сая тэнгэр элч нар одоо бурханы магтаж бурханд үйлчилж бурханы тэр сүнслэг ертөнцид бол байдаг юм а гэдэг зүйлийг бид ойлгосон. Тэгэхээр бид яг одоо зарим зүйлийг бид бүтэн ойлгохгүй ч гэсэн яг еврей номдэр хэлсэнчлэн бид бурхан энэ бүх зүйлийг бүтээсэн юм а гэдэг зүйлийг бид итгэлээрээ хүлэн шүрдэг. Мэдээж шинжлэх ухаан өгсөн энэ цаг үед зарим хүмүүс юу гэж үздэг вэ гэхэл бурхан бол байхгүй тийм ээ атеизм гэж хэлдэг тийм ээ бурхан гэж байхгүй учраас бурхан энэ ертөнцийн ертөнцийг бүтээсэн гэдэг ойлголт бол үнцээр буруу юм а гэсэн ийм одоо ойлголт бас байдаг.
Харин итгэгч бидний хувьд бурхан бол байдаг. Бурхан бол Яве буюу бурхан бол бүтээгч бурхан учраас бидний үзэж харж байгаа бидний эргэн тойронд бүх орчин ертөнд бидний мэдэрч байгаа бидний бүх зүйлийг хүний хүртэл бурхан бүтээсэн юм аа. Тийм учраас бүтээл нь одоо бүтээгчийн өмнө тийм ээ одоо хариуцлагатай байдаг юм аа гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Хоёрдугаар нь амьд байгаа одоо бүх зүйл нь хувьслын ондор бий болсон гэсэн юм буруу ойлголт байдаг. Өөрөөр хэлбэл дайрмны тийм ээ хувьслын ондор тийм ээ одоо ганц эсээс бүх одоо ухаандлаг хүм хүртэл энэ олон зуун сая жилийн хувьслын үйл явцаар хүмүүс орчин ертөнцийн бий болсон гэдэг ийм ойлголт байдаг. За энэ ойлголтыг бол Библи бол хязгаарч хүлэншүүлдэггүй. Яагаад гэвэл бурхан бүх зүйлийг анхнаасаа зорилготойгоор маш тодорхойгоор бүгдийг төрөл төрлөөр бүтээсэн. Өөрөөр хэлбэл нэг төрлөөс нөгөө төрөл рүү шилжих шилжилт гэж байхгүй. Тухайн төрөл яаж л анхнаасаа бий болсон, яаж анхны генийн кодоор бичигдсэн, яг тэр кодороо, яг тэр наслах ёстой насаараа, жамаараа наслаад ингээд үхэн. Тэрнээсж тэр амьтан урт удаан жил амьдрсны дараа өөр төрлийн амьтан болж хувирна гэсэн ийм ойлголт бол байхгүй. Тэгээд ч дарамны онлыг батлах гэж оролцсон хүн болгонд одоо тэр завсрын амьтны одоо олдор гэж байдаг. Өөрөлдөх юм бол хагас морь, хагас илд одоо илжих юм уу те, эсвэл хагас үхэр, хагас одоо юу гэдэг ямаа гэдэг ч юм уу, ийм тийм тухайн хоёр амьтны хоёр шинжийг агуулсан ийм завсрын амьтны ийм олдор бол байдаггүй. Тийм учраас бурхан бол бүхний бүтээсэн, бүтээгч. Аа бид бол түүний бүтээл. Аа бид нэгэн цагт тийм ээ энэ орчин ертөнцийг тоосыг бусах одоо болоод бүтээгчийнхээ өмнө очих үед бид түүний зорилгыг биелүүлж амьдрсан уу, түүний төлөвлөгөөний дагуу амьдрсан уу гэдэг энэ хариуцлагыг бид бүтээгчийнхээ өмнө бид тайлан тооцоо тавьдаг ийм юм аа. Тийм учраас энэ хичээлээр та бүхэн бурхан бол бүтээгч, бурхан бүхнийг бүтээсэн, өөрийнхөө зорилгын дагуу өөрийнхөө алдрын төлөө бүтээсэн гэдэг энэ ойлголтыг бид авах ёстой. Тэгээд итгэгчдэд би хандаж хэлэхэд бид бол бүтээлэг шүтдэггүй тийм ээ. Уул, ус, одоо чулуу мод энэ онцгой тийм байгалийн тогтцтой мод ч юм уу тийм ээ, тэр зүйлийг шүтдэггүй. Яг л тэдгээр нь бол бүтээл. Харин бид бүтээлийг нь биш, бүтээгчийг нь шүтдэг. Өөрөглөх юм бол орчин ертөнцийг бүтээсэн агуу эзэн минь ээ гэж бид залбирдаг. Тэрнээсш тийм ээ, ээж хад минь ээ, одоо энэ онгон мод минь ээ, уул ус минь ээ, аварч хамгаалаач гэж ингэж бид уул уссанд ингэж шүтдэж залбирдаггүй. Харин бид эдгэрийг бүтээсэн тэр агуу үжирхэг сүнс, агуу үжирхэг оюун ухаан, агуу үжирхэг тийм ээ тэр зохион бүтээгч, агуу үжирхэг тэр бүтээгч тэр бурханд тандаж бид залбирдаг юм а. Тийм учраас бурхан бол бүтээгч гэдэг энэ ойлголтыг ийм хичээлээр та сурсан бол тань талархж байна. Эзэн та бүгдийг ивэ. Дараагийн хичээлээр уулзах хүртэл тэр баяртай.